хөвшүүлье. За хүнийхэн үндэсний комисс хүнийхэн үндэсний комиссийн тухай хууль заасны дагуу жил бүр Монгол улс дахь хүний эрх эрхчлөлийн талаарх үндэсний илтгэлийг улсын их хурлд тухайн оны эхний улиралд өргөн барьдаг байгаа. За энэ хүрээнд 2020 оны илтгэлийг 2021 оны 3 сарын 30-ны өдөр улсын их хурлын даргад өргөн барьсан. За 20 дахь илтгэл маань Монгол улс дахь хүний хэрэгчлэлний талаарх нөхцөл байдал, за COVID-19 гэсэн ийм үндсэн сэдвийн хүрээнд бол боловсруулагдсныг та бүхэнд танилцуулъя. За илтгэлийн дэлгэрэнгүй хэвлсэн хувилбар нь бол гишүүдэд хүргэгдсэн байгаа тул товчхон өгөөд тодорхой та бүхэнд танилцуулъя. А тэгээд дэлгэрэнгүй асуулт тодруулах зүйл байвал бид нэр хариулахд бэлэн байна. За 2020 оны хүний эрхийн эрхчлөлөний илтгэл маань үндсэндээ түрүүн хэлсэн хүний эрх ба COVID-19 гэсэн ийм үндсэн сэдвээрэн тэгтсэн. За энэ сэдвийг сонгох болсон шалтгаар нь бид бүгдээрээ мэдж байгаа дэлхийн нийтээр тархсан COVID-19 сар тахлын нөхцөл байдал, иргэдийн амьдралд улс орнуудад үзүүлж байгаа нөлөө, хор уршиг, энийг даван туулахад хэрэгжүүлж байгаа арга хэмжээ засгийн газар улсууд бол авч хэрэгжүүлж байгаа. За энэ хүний эрх эрхчлөөнд хэрхэн нөлөөлж байгаа, хэрхэн зөрчиж байгаа, хэрхэн хангаж байгаа талаар бол тодорхой асуудлуудыг бол хөндөж тусгсан байгаа. За 20 дахь илтгэлийн хүрээнд үндсэндээ 6 дэд бүлэг боловсруулагдсан. 6 дэд бүлэг нь цаашаа задраад 29 бас асуудлыг тусгсан дэд бүлэг болж хуваагдсан байгаа. За 20 дугаар илтгэлийн хүрээнд нийтдээ 40 санал зөвлөмж боловсруулагдаж үргүүлсэн. За энэ илтгэл маань нөхцөл байдлыг 2021 оны 3 сарын 31-ний өдөр хүртэлх нөхцөл байдлыг бол тусгасан байгаа. Өөрөөр хэлбэл 3 сарын 31-нээс хойш бол нөхцөл байдал өөрчлөгдсөн, эрс өөрчлөгдсөн гэж үзэж байгаа. Тийм учраас энэ илтгэлд дурдтагдсан асуудлууд, хүний эрхийн асуудлууд бол тухайн 31-ний өдөр хүртэлх одоо нөхцөл байдлыг бол илтгэнэ. За нэгдүгээр бүлэг нь бол амьд явах, халдшгүй чөлөөтэй байх эрхийн хүрээнд боловсруулагдсан. За хоёрдугаар бүлэг зорилттой бүлгийн эрхийн хүрээнд эрхийн асуудлуудыг тусгаж боловсруулагдсан байгаа. За гуравдахь бүлэг иргэний болон улс төрийн эрх эрхчлөлийн талаарх мэдээлэл дүгнэлтийг агуулсан. За дөрөвт бүлэг эдийн засаг, нийгэм, соёлын эрхийн асуудлуудыг хөндөж тавьсан. За тавдахь бүлэг бол төрийн албан хаагчдын хөдөлмөрлөх эрхийн хүрээнд бол боловсруулагдсан. За 6 дахь бүлэг бол туслах малчдын хүний эрхийн хэрэгжилт гэсэн ийм асуудлуудыг бол хөндөж гаргаж тавьсан байгаа. За хүний эрхийн үндэсний комиссийн илтгэлийг боловсруулахдаа хүний эрхийн үндэсний комисс комисс ирсэн иргэдийн өргөдөл, гомдол, мэдээлэл, за комиссоос хийсэн хяналт, шалгалт, ажиглалт, мониторинг, комиссийн гишүүний шаардлага, зөвлөмж, за Монгол Улсын Засгийн Газар, Улсын Онцгой Комисс, яамд, агентлаг, холбогдох төрийн байгууллагуудын шийдвэр, үйл ажиллагааны тайланд хийсэн дүн шинжилгээ, за мөн иргэний нийгэм, олон улсын байгууллага, судлаачдын хийсэн судалгаа, мэдээлэл, дүн шинжилгээ зэрэгт үндэслэгдэн боловсруулагдсан. За нэгдүгээр бүлгийн хүрээнд бид амьд явах эрхийг нэн тэргүүнд хүндсэн байгаа. За энэ хүрээнд бол ковидын улмаас амь нас нь хохирсон гэхээсээ илүүтэйгээр энэ ковидтой тэмцэх, ковидоос урьдчилан сэргийлэх арга хэмжээний хүрээнд авч хэрэгжүүлж байгаа шийдвэр, арга хэмжээ нь хүний амьд явах эрхэд хэрхэн нөлөөлсөн, энэ арга хэмжээ, энэ шийдвэртэй холбоотой хүний амь нас эрсдсэн энэ асуудлыг бол хөндөж гаргаж ирж тавьсан. За дараагийн асуудал бол халдшгүй чөлөөтэй байх, ялгуурлан гадуурхалтаас ангид байх эрхийн хэрэгжилтэнд бол дүгнэлт хийсэн. За энэ хүрээнд бол засгийн газар, улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комисс болон бусад холбогдох байгууллагуудаас авж байгаа шийдвэрүүд нь хэр хүний эрхэд суурилсан,
хүний халдшгүй чөлөөтэй байх, ялгуурлан гадуурхалтаас ангид байх эрхийг хүндсэн гэдэг дээр бол үнэлт өгсөн. За, хүний эрхийн хязгаарлалтын асуудлыг мөн энд бол тухайлан авч үзсэн байгаа. За, цар тахлын нөхцөл байдал хүндэрсэнтэй холбоотой, мөн ялангуяа дотоод анхны тохиолдол бүртгэгдсэнтэй холбоотойгоор бол хүний эрхийн хязгаарлалтууд бол хийгдсэн. За, энэ хүрээнд сурч боловсрох эрх, за зорчих эрх, за дотоодын хөдөлгөөний хязгаарлалтууд, за цагийн хязгаарлалтууд, за зүгээр үзэр үйлчилгээний байгууллагуудын хязгаарлалтууд, зэрэг бол ийм хязгаарлалтууд бол хийгдсэн байгаа. За, эдгээр нь хэр үндэстэй, хэр хүний эрхэд суурилсан гэдэг дээр бол үнэлт хийж ажилласан. За, мөн дараагийн одоо онцлсан асуудал нь юу байг вэ гэвэл тусгаарлах ажиллагаа ба хүний эрх гэсэн энэ сэдвийн хүрээнд хийгдсэн. За, дотоодод халдвар бүртгэгдснээс хойш тусгаарлах ажиллагаа бол эрчимтэй хийгдсэн байгаа. За, энэ хүрээнд тусгаарлах ажиллагаа нь өөрөө хүний эрхэд нийцсэн байх, ковидын хувьд үндэслсэн байх. За, тусгаарлах байрны нөхцөл байдал нь хүний эрхийн зарчим, хүний эрхийн наад захын шаардлагад нийцсэн байх байгаа эсэхт бол үнэлт өгж тусгасан байгаа. За, мөн энэ хязгаарлалт тогтоосон хөл хорионы үйдэх хэв журам сахиулах үйл ажиллагаа хэрхэн явагдсан талаар бол мэдээллийг, дүгнэлтийг бол энэ бүлэгт оруулсан. За, хоёрт бүлгийн хувьд тодорхой зорилт бүлгийн асуудлыг хүндэж гаргаж тавьсан. За, мэдээж хэрэг цар тахал бол хүмүүрийн амьдрал, аж амьдрал бол нөлөөлж байгаа. За, гэхдээ тодорхой зорилт бүлгийн хүмүүст бол илүү хүндээр туссан учраас эдгээр хүмүүсийн одоо эрхийн асуудлыг бол бас онцгойлон авч үзсэн. За, энэ хүрээнд бол бүртгэлгүй иргэд, за хөгжлийн бэрхшээлтэй иргэд, ахмад настан, хүүхэд зэрэг тодорхой бүлгүүдийн эрхийн хэрэгжилтэнд бол үнэлт өгж ажилласан. За, иргэний болон улс төрийн эрхийн эрх чөлөөний бүлэгт бол үзэл бодлоо илэрхийлэх, шүүхэр эрг маргаанаа шийдвэрлэх, асуудлаа шийдвэрлүүлэх эрхийн хэрэгжилттэй холбоотой бол дүгнэлтийг бол оруулж тавьсан. За, нийгэм эдийн засаг соёлын эрхийн хүрээнд бол сурч боловсрох эрх, за эрүүл мэндэ хамгаалуулах эрх, халамж хүртэх, аж ахуй эрхлэх эрхийн хүрээнд бол асуудлуудыг хүндэж гаргаж тавьсан. Ямар саад бэрхшээл тулгарсан, ямар хүндрэлүүд гарсан, ямар сорилтууд гарсан, энэ дээр бол арга хэмжээ нь хэр үндэслэлтэй байсан, хүний эрхийг зөрчсөн зөрчөөгүй гэдэг дээр бол үнэлт хийсэн. За, төрийн албан хаагчдын хөдөлмөрлөх эрхтэй холбоотой тодорхой зорилтод бас бүлгийн хүмүүсийг бол авч үзсэн. За, энэ хүрээнд бол нэн тэргүүний фронтод ажиллаж байгаа онцгой байдал эрүүл мэндийн салбарын алба хаагчид, за цагдаа зэрэг онцгой чиг үүргийг гүйцэтгэж урцгсан болон хүнд нөхцөлд бол ажилласан алба хаагчдын хөдөлмөрлөх эрх, хөдөлмөрийн таатай нөхцөлийг бүрдүүлсэн байдал, тэднэрт өгж байгаа хангамж, тэдний аюулгүй байдлын талаарх асуудлыг бол хүндэж гаргаж тавьсан. За, туслах малчдын эрхийн хэрэгжилтийн хүрээнд бол энэ бол өмнөх 19-р илтгэлийн бас үргэлжлэгж хэлж болно. Өөрөөр хэлбэл, туслах малчдын тулгарч буй хүндрэл бэрхшээлийн талаарх хүний эрхийн үндэсний комиссаас судалгааг хийсэн байгаа. За, туслах малчдын хөдөлмөрлөх эрх, тэдний суур үйлчлэгээ авах, эрүүл мэндэ хамгаалуулах эрхийн асуудлуудыг бол хүндэж гаргаж тавьсан. За, эдгээрийг үндэслээд нийтдээ 40 санал зовлонжийг бол гаргаж тавьсан. За, ковид цар тахлын үед хүний эрхийг хамгаалах чиглэлээр 6 зовлонж. За, амьд явах халдшгүй чөлөөтэй байх эрхийн талаар 5 зовлонж. За, зорилттой бүлгийн эрхийг хамгаалах талаар 8 зовлонж. За, иргэний болон улс төрийн эрхийн эрхчлөлийн талаар 3 зовлонж. Эдийн засаг, нийгэм, соёлын эрхийн талаар 6 зөвлөмж. За, төрийн албан хаагчдын хөдөлмөрлөх эрхийн талаар 7 зөвлөмж. За, туслах малчдын хүний эрхийн хэрэгжлийн талаар нийтдээ 5 зөвлөмж ингэж
боловсруулж өргөн барьсан байгаа. За ингээд та бүхний сонирхсан асуулт тодруулах зүйл байвал хариулахад бэлэн байна. За одоо элтгэлийг хэлцэн талаарх хууль зүйн байнгын орооны санал төгөлтийг улсын их хурлын гишүүн хүний эрхийн дэд хорооны дарга Баттөмрийн энх баяр танилцуулна. Улсын их хурлын